Тэгэхээр Монголын үндэсний телевиз үзэгчдийнхээ дүрслэгүүрлэгийн боловсролд зориулсан хөрөгдөг гоо орчлон нэвтрүүлгийнхээ энэ удаагийн дугаарыг эхэлж байна. Бид энэ удаагийнхаа дугаарыг орчин үеийн урлагийг дэмжих холбооны дэргэдэх 976 арт галерейтэй хамтран бэлтгэж байна. 976 арт галерей дөнгөж саяхан 2 жилийн айн баяраа тэмдэглэж Contemporary Art of Mongolia нэртэй уламжлалт үзэсгэлэнгээ зохион байгуулсан байгаа. Дөнгөж 2 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа боловч дэглэлтийн хувьд Монголын дүрслэгүүрлэгт бас шин шатнд гаргаж чадах үст тийм дэглэлттэй замун маш сонирхолтой болон үзрүүдийг дэлгэн тавьснараа онцлогтой байлаа гэж урлаг судлаачид энэ үзэсгэлэн дээр дурдан хэлж байсан. Гоорчлон нэвтрүүлэг маань 1 жилийн айн баяраа 976 арт галерейд үзэсгэлэнгээ дэлгэснээр тэмдэглэн өнгөрүүлж ирснийг бас та бүхэн санаж байгаа. Ингээд 976 арт галерей болоод гоорчлон нэвтрүүлгийн хамтдаа өнгөрүүлсэн 2 жилийн хугацааг үзэсгэе. 9 7 6 Орчин үеийн урлагийг дэмжигч 976 арт галерей бидэнтэй хамт өнгөрүүлсэн 2 жилийн хугацаа. 2012 оны 4-р сарын 1. Дэлхийд дахинд орчин үеийн урлагийг хэмээн тунхаглаж өмнөх урлагуудаан нэгэн шин шатанд гаргалаа. Өнөөгийн хүндрэлтний оюун сэтгэлгээнд төгс зогцох энэ урлагийг Монгол дэлгэрүүлэгч 976 арт галерейн онцлог үзэсгэлэнгүүдээс дурдъя. Уран бүтээлч Баяр Цэцгийн төрхүй перформанс. Эртний өвлөмжийг нээслэгэр медиарт үзэсгэлэн. Уран бүтээлч Од Гэрлийн цагаан бүнг уран бүтээлч Ганзүг толгоогоон халбагд перформанс Монгол арт үзэсгэлэн төгс зохицол ардын аялуу уран зургийн үзэсгэлэн уран бүтээлч Наран Гэрлийн Европоор аялсан үзэсгэлэн ертөнцийн гэгээ эмэгтэй уран бүтээлчдийн үзэсгэлэн Contemporary Art of Mongolia 1 үзэсгэлэн. Төрийн соёрхот урлагийн гавья зүтгэлтэн чимэд оржийн байгалийн нууцлаг гоо сайхан усан бүтгийн үзэсгэлэн. Диважингас төрсөн хүүхдүүд орчин үеийн урлагийн үзэсгэлэн. Гоо орчил нэвтрүүлгийн 1 жилийн айн үзэсгэлэн. Дэлхийн нэртэй уран бүтээлчдийн оригинал барын ажлууд зэрэг үзэсгэлэн дурдж болно. Тухайлбал, толгоогоон халбагд нэртэй перформансыг 976 арт галерей уран бүтээлч Ганзүгтэй хамтран дэлгэснээр үзэгчдэд орчин үеийн урлагийн талаарх шин төсөөллийг өгсөн. Харин өнөөдөр 976 арт галерейн танхимд уран бүтээлч Ганзүг хэрснүүдэд зориулсан перформансаар дэлгэж байна. Нэгдүгээр хэсэг. Перформанс.
мэлмэд зориулсан мэлмэ. Бид бүгдээрийн сохор юм та. Танхимын нэг хэсэгт христүүдэд зориулагдсан перформанс үргэлжилж байхад харин нөгөө булнд нь нам гүм ноёлсон байлаа. Энэ бол абсурд өрөө. Надад жаргал хэрэггүй. Надад би хэрэгтэй. Тэмцсэн л бол ялагдсан. Амьдрсэн л бол ялагдсан. Зөвхөн үзэн ядалд өөр юм нэмрэггүй. Өөр юмыг үзэн яд. Хичээл дуусан. Дөрв биш, дөрв туучаас. Абсурдизм, абсурдус гэх лати үгнээс гаралтай утгагүй хоосон гэх энэ нэр нь буддын шашнаар бол хоосон чанар юм. Европын утга зохиолд 20-р зуунаас яригдж эхэлсэн энэ философийн хугацаанд нь Францын зохиолч, философч Альберт Камю болоод Сартр нарын дэвшүүлсэн үзлийн нэг ихэнх хэсэг юм. Экзистенциализм буюу манахаар орших, эс оршихын тухай энэ үзэл баримтлал нь бид жухам хэн бэ? Юуны тулд амьдарч байна вэ? Яагаад бид амьдрах ёстой гэж хэмээн философийн хамгийн гүн асуултуудын өмнө хөтлөн хүргэдэг. Абсурд философийн нэг шинж бол амиа хорлолт. Амиа хорлох явдлыг абсурдизм, нийгмийн шинж феномен гэх бөгөөд сэтгэл ухаан ухамсаргүйгээр бэлтгэгдэж байдаг алхимичдийн их нээлтлугаа хэмээн адилдагч. Хүн амиа хорлохоор шийдвэрлэдэг боролтой. Яг Анудар шиг. Монголын анхны элит театр Black Box дэлхийн урлагийн сод бүтээлүүдийг ээлж дараалан тавьж байгаагийн нэг нь Эжен Йонескогийн Хэрэснүүд абсурд жүжиг. Уран бүтээлч Ганц Үгийн хэрэснүүдэд зориулсан үйлдэл, уран бүтээлч Баяр Цэцгийн абсурд үйлдэл зэрэгт ямар холбоо байна вэ? Хэрэс нэгээс хоёр нас хүрсэн л бол Элдв азгүй тохиолдлоор үхэх аюулаас аврагддаг. Уламлах хүчрэхийг жиж, арьсан давхаргууд нь улам зузаарна. Тэр хэрээрэн гаднаас мэдрэх мэдрэмж нь багасдаг юм. Абсурд үйлдэлүүд нэгэн цагт огтлолцож, үзэгчдийг өөрсдийн үйлдэл татан оролцуулснаар үйлдэл дуусна. Үзэгчэд уран бүтээлж үзэгч болох огтлолцол юм. Хоёрдугаар хэсэг. Саран үлдсэйт үлэмж бадрангүй гэгэн асралт наран. Видео инсталяц. Эгог устгахгүй, наранд өргөх өчл. Наран бурхан танаас хүлцэл өчшөө. Бидэнд өгсөн дулаан гэрлээ, бусдад түгээ гиснийх тань бид мартаа юу? Абстракт, контемпорари, садамазохист, абсурд,
социалист, капиталист, евангелист, пролетар цаг хугацаанд бидрэгч хүмүүн төрлөختний сэрэл мэдрэмжээ тодорхойлох явц. Дарсны амт, хүйтэн зевсэг, хүсэл тачаалын холц. Үндс нь гаднаа бус, дотроо байдгийг ойлгох үед өөрийн гэрлийг хайх бүтгэхэн хүсэл. Хийсэн үйлдэлээ зөв байсныг батлахын тулд дахин дахин үйлдэх төрөлхийн араншин. Амар амгалан гэрвч олдсонд нь үл итгэх цамаан зан. Гэрлээс хол байснаар гэрлийг олж харах сохор нүд. Наран бурхан танаас хүлцэл өчшөө. Бидэнд өгсөн дулаан гэрлээ бусдад түгээ гэснийх тань бид мартаа юу? Дотоод чимээ. Тайван байх хэрэгтэй. Тайван. Нэгэнтээ байгаль ижийн хайр хүмүүн төрлөختөнг эрхчлөөгөөр ивээсэн шиг. Тайван. Амар амгалан байх хэрэгтэй. Алив шашин хүмүүний бодол сэтгэхийн огторгойд ургасан ургамал юуг бий болох уг учир. Цагийн салхинд бүрлдсэн сүнсэн хүчтэй цог хүндэтгэх амар амгалан дотор минь байх хэрэгтэй. Орчлон ертөнцийн олон мичид дундах цор ганц цэнхэр гариг минь. Саран үлзээт үлэмж бадрангүй гэгэн асралт наран танд залбирмүй. Хүмүүн биднэр үг дайн сацраг юух тань дотгш тусхан гэгээ ирэх эрен цаг хайрлмүй. Урууд бар хэсэг зураг. Өнөөг юм байгаа нэг юм л юм да. Юусе бүх юм л хоорондоо тэмцэлдэл. Биш ноц нам шинтер гадтай шинэ орондоо унтах цаг өгөөд шиг л амьдэрч штэ. Тэр тухайл зургал үзсэн цаг да. Хамгийн гол байр суурь зилдэг зүгээр сэтгв гэх юм бол дурсамж баг насныхаа одоо тэр социализмын хаалттай нийгэм дотор өнгөрсөн тэр хүүхэд насныхаа дурсамжийг аль болох хийх зорддог. Тэр үеийн тэр үед байсан шиг тэр мэдрэмжийг одоо хүмүүс миний ажлуудаас мартагдсан гэх юм уу да тэр нэг юм сонин мэдрэмжээ зүгээр багч гэсэн одоо санах гэх юм уу тийм сэрх маягаар баг зэрэг тийж тэр үед байсан одоо мэдэрчээс нэг дахиж нэг багч гэсэн мэдрээсэй л гэж бодож байгаа юм даа. Одоо хийгдэж байгаа юм ажлууд бол хэдөө шүүмжлэлт одоо өнөөгийн байдлын болж утгүй байгаа тухай юм тийм ээ. Энд одоо нийгмийн бухимдал бас юм бүтээлүүд юм хийгддэг. За энэ орд гэдэг бүтээлтэй болохлаа би 5 үндийг одоо илүү тодтогч гарч ирсэн тийм нэгээр олдлоо. Одоо 5 толгой ч юм уу, оюу толгой ч юм уу тийм би чи толгой маань одоо нэг баахан толгоонууд л явагддаг нийгэмд одоо нэг юм толгооны л нэг юм өвчин лээ болцсон. Тэгээ энэ маань өөрөө нэг юм бухимдлыг ингэж үүсгээд байгаа юм. Бүтээлдээ болохоор энэ хар маань болохоор одоо нүүрс тий. Ногооноор шийдсэн ажил маань болохоор одоо намч одоо шүүр одоо Монголын Эрдэнэ тий баялагын нэг хэсэг.
хүрэн нь болохоор хүрлч юм уу да одоо зисгүүл те энэ нь болохоор бас нэг орт шар нь болохоор алт зис те хамгийн дээдлийн шийдэл нь болохоор хүн өөрө бид нар одоо энэ толгоо тархиа одоо бид өөрсдөө том баялагын нэг хэсэг юм аа гэсэн санаагаар нь бүтээлээ хийсэн байна. Өөрийн 3 ажлаар орж байгаа. Энэ 3 цуврал ажлаар орж байгаа. Тэгээд энэ 3 ажлын юм онцлог гэх юм бол хоф бартурсхыг хоф бартурсгалтаа ихтгснээрээ бас онцлогтой юм болоо гэж бодож байна. Тэгээд 3 ажил маань болохоор эсрэлт, мөнхийн эргэлт, харх угаагч гэдэг 3 нэртэй. Тус тусдаа нэртэй. Тэгээд эсрэлт зураг маань болохоор рок попи отод дэлхийн хэмжээний рок попи отод орсон. Мөнхийн эргэлт зурганд маань болохоор дэлхийн шилдэг бас тохиолчд тарих угаагч зурганд маань болохоор улс төрчдийн үр орсон байгаамаа. Хүүхэд шиг. Миний зураг хүүхэд шиг гэдэг нэртэй зураг байгаа. Юу гэдэг хүмүүсийн хооронд ямар нэгэн шалтгаанаар муу утгатай. Тэр шалтгаан бол мэдээж уул үндэстэй суурьтай гэж таарна. Энэ дээр болохоор хоорондоо ингэж муу утгаж байгаа юм аа. Эдгэч юу гэдэг нэг хоёрын орн хүүхдийн нэг гин томоогүй үйлдэл ч юм уу. Тэрнийг цаагаад нэг нэгдээ хүлээ зөвшөөрөх, буулт хийх болох шалтгаантай юм дээр буулт хийхгүй байгаа тохиолдол юм хэдэг төрсөлсөн зураг л байгаа юм л дээ. Монголын зургийн арга ажиллагаа, техник, бэлгэхний харагдах энэ бүтээлийн агуулга орчин үеийн хүмүүсийн тухай өгүүлнэ. Хэтрхийд туйших, улаар цутгах талын юмнууд их ажиллагдж байгаа л та. Одоо ингээд хамгийн сүүлдээ орчин хорооны тухай ч юм уу одоо зураачтай хоорондоо нэг ерөөсөл нэг нэгнээсээ ямар нэг булаах гэдэг нийнийх дээр ах гэж зүтгэдэг ха ер нь ажиллагдаад байна л да. Энэ нь бол ер нь байх юм. Өөрөө хэрэгтэй ч юм уу хэрэггүй ч юм уу ер нь ингэж явж байгаа зүгээр хувь хүн өөрөө өөрсдөг юм аа яваад явбал энэ л улс их орондоо шоу хүн дэж өөрөө хэрэгтэй л багт гэж бодвол тэндээсэл энэ зурх санаа нь гарчихсан. Тэгвэл нийгмээс энэ төрөөс авсан гэвэл одоо тэр доотлын нөгөө эвэртэй хүн гэжтэй цааш харцсан. Тэгээ хоёр талд нь байгаа нөгөө баахан амнууд энэ бол ерөнхийдөө масс нийгмийн массаараа байгаа хүмүүсийн илэрхийлэл нь яагаад юм бэ ч одоо гэдэг хүмүүс одоо интернетээс одоо зураг телевизээс ч юм ямар нэгэн шар хийвэл мэдээ гэдэг нь шүү дээ. Тиймэрхүү хүмүүс сонсчод тэрнийг ямар нэгэн боловсруулалт хийхгүй эсвэл хувь хүнийх нь одоо гэдэг жоохон хүний муу хүүц гэсэн ч юм уу тийм хэл амны байгуулгаа гэдэг шүү дээ. Тэр төлөгийг л ер нь массыг л ер нь харуулсан дүр. Тэгээ бусд нь бол мэдээж нэг тодорхой хэмжээ мааснаас ирж байгаа жоохон салгаа салгаад явцсан. Детал маяг юм байна одоо. Жоо одоо тэгээ юм хийж байгаа юм чинь тэгээ хил амны байгуулдаг. Тэрнийг л бүрэн гаргаж байгаа. Зүгээр ойрхож болох юм чинь тэгээ хүмүүс ерөөс ойрхохгүй л юм шүү дээ.
уран бүтээлч Бат зоригийн ажлуудад хизээж орхигддгүй дүрслэл бол 5 хошуу юм. Бүтээлчийн хэн ухан цартаа хадгалагдсан дурсамжаас төрөн гарах бүтээлүүд. Тэгээд 5 хошуу гэдэг дүрсийн зүгээр яривал яг хав социалист нийгмийн үеийн одоо тэр хуучин зөвлөлтийн зөвлөлт холбоот улсын одоо үеийн бол бэлэг тэмдэг дүрсэн юм тий. А манай хаа өөрөө бас цэргийн хүн байсан. Тэгээд хүүхд насандаа би өөрөө цэргийн анги хашаан дотор тоглож үссэн. Тэр цэргийн хүмүүсийн дунд одоо миний бас хүүхд нас өнгөрсөн. Тэр утгаараа зүгээр тэр цэргүүдийн малгаан дээр байдаг бас дүрс байсан. Бас их одоо тэр үед бас хүүхд байхад бас их гоё ч юм уу харагддаг ч юм уу тийм их өчтөө сэтгэл төрүүлэхээр нэг тийм дүрсний юу байсан л та. Яг тэр одоо тэр үндэг том цэрэг ахнарын одоо малгай дээр байсан тэр дүрс жоохон хүүхдийн нүдэнд яаж харагдах вэ? Одоо тэр одоо шок гэхэд хаашаа нэ. Тэрний тэр нэг тийм мэдрэмж тэр одоо болтол тэр эргшээгч хүч байхгүй. Одоо болтол одоо миний доктор байгаад байгаа л гэсэн үг л дээ. Одоо болтол тэр одоо бүр утгаа алдаад бүр хэрэггүй өнгөрсөн нийгмийн үеийн үлчиг одоо бүр тийм хоцрогдсон юм шиг болчоод байхад хүртэл надаа миний дотор бол тэр дүрстэй тийм хүчтэй байх тэр юугаа алдахгүй байгаад байна гэдэг ч өөрөө миний нэг эрхшээгч хүч аахгүй би энэ эрхшээлээс гарч чадахгүй байгаа. Одоо болтол намайг нөгөө сублимац баггүй. Одоо болтол одоо надад юм чинтэй хөвөрөө байсаар л байгаа нэг тийм бэлгэтэл баггүй. А ер нь бол зөв 5 шүүд дүрснийхээ хувьд энэ чинь өөрөө маш эртний дүрс шүү дээ. Бүгд эртний марсон чуудаас гаралтай. Маш олон мянган жилийн түүхтэй дүрсэл тийм ер нь бол. А тэгээд яг тэр зүгээр энэ дүрсний бэлэг дүрс гэдэг юуныхаа бэлэгдэл талаас нь бодох юм бол коммунизм бол баг бүр саяхны одоо юу маш саяхны одоо энэ дүрсийг авч хэрэгэлсэн тохиолдол. Өрнөдөө ялангуяа Америкт үүссэн тэр 60-аад онд үүссэн оп арт чиглэлийн бас нөлөө байгаа. Оптик хүний нүдний нөгөө харааны тоглох чадвар, харах чадвар дээр тоглосон тийм хэсэг бүлэг уран бүтээлч гарч ирсэн. Тэрний оп арт чиглэлийн нөлөө байгаа. Зарим талаараа бас нөгөө трик арт гэдэг байгаа юм аа. Одоо хуурмаг үзэгдэл, хуурмаг орон зай бий болох гэх юм да. Тийм трик арт чиглэлийн бас нөлөө юм байна. Тэр торлсон, тэр торны зарим хэсгийн өнгө өгсөн, тэр надад тэр нэг юм өнгөний бив эндээ нөлөөлөх тэр нөлөөлөл сүлийн үед их таалагдчих эхэлж байгаа. Хэмнэл өнгө өөрөө маш их хүчрэхэг байдаг л тааш. Улаан өнгийг хар өнгөн дээр, хар фон дээр тавих, цагаан фон дээр тавих, саарл фон дээр тавих, гурван улаан өнгө яг адилхан улаан өнгөч гэсэн энэ форносо шалтгаалаад энэ гурван өөр мэдрэмж хүнд өгдөг. Тэр одоо өнгөний тэр бив энтэгээ тоглох, бив энтэгээ харьцах тэр чадварууд тэр одоо харьцаж байгаа тэр харьцаагаар тоглолт хийх тэр илүү сонирхолтой болж эхэлж байгаа л да. Тэр утгаараа л тэр өөр өөр өнгөөр таглах эсвэл бүр ерөөс өнгө биш те орон зүй биш. Орон зүй бол өнгө биш хэрнээсээ энэ маш өөр тэр гэрлээс шалтгаалж өөр өөр орон зай өөр өөр тоглолт бий болгодог. Тэр одоо тоглолтууд нь надад илүү их таалагдж байгаа. Тэгээд одоо миний өөрийн тэр нэг юм зохиомжийн ерөнхий авалт бол яг авах дүрсээ голлуулсан адилхан адилхан хуваалт ихтэй маш тийм уутгартай одоо дэвсгэр дээр өөр өөр өнгө авч тоглоулах нь одоо зохиомжийг илүү хөдөлгөөнтэй болох, илүү сонирхолтой болох тэр талаас л одоо илүү над хэрэг болж байгаа гэх юм. Мон
Монголын орчин үеийн урлагийг дэмжих холбоо 976 арт галерейн үүсгэн байгуулагч Хадагтай Гантуя урлагийг шин шатанд гаргах их хүлсэд зүтгэсэн 2 жилийн хугацаа. Галерей Макс Мол бүтэн 2 жил ажиллаж байгаад ингээд Туушин Best Western Hotel-ийн зочдлын нэг давхар руу нөөж гээ. 2 жилийн туршид бид нэр олон нийтэд нээлттэй баг ингээд гудамжинд байгаа юм шиг байдал. Гэхдээ энэ бол үнэхээр сайхан. Яагаад гэвэл манай Монгол галерей музей руу хүмүүс зорж очих тийм одоо соёл төр болгон тогтоогүй байсан тийм үед олон нийтийн яг тийм үйлчлэгээний газрын яг коридор дунд байршиж маш олон хүнд contemporary art Монголын бусад урлаг тийм ээ тэдрийг одоо хүмүүс танилцуулж бүхэн 2 жилийн туршид олон нийтэд нээлттэй байсандаа бид үнэхээр баяртай байгаа. Одоо бол энэ туушин зочдлын нийт хордоогоор уран зай маань бол хаалттай илүү мэрэгжлийн төвшөнд ойртож очиж байгаа гэж бидний хувьд бол үзэж байгаа. Гэрэл гаднаас нэвсэрч орохгүй янз бүрийн инсталляцтэй видео инсталляц одоо мэрэгжлийн одоо тийм ажлуудыг хийхэд бас их тохиромжтой. Жижигэн ч гэсэн маш тийм хөөрхөн уран зай бид нар одоо нөөж орж ирж байна гэж бодож байна. Би урлагийн түүхч мэрэгжилтэй өмнө нь Германд хэд хэдэн галерейд ажиллаж байсан. Надад Монголын галерей яаж бий болохыг харах маш сонирхолтой байна. Энд дахин шинээр нээгдэж байгаа 976 арт галерей нь уран бүтээл үзэгч хоёрт илүү ойрхон байх, илүү дотны харилцаа үүсгэх боломж олгохоос гадна хэдийгээр өмнөхөөс орон зай хувьд жижигхэн ч гэсэн уран бүтээлд илүү талбай, үзэгчд илүү тайван орчин, цаг хугацаа өгсөн тийм үзэсгэлэнгийн тахин болжээ гэж харж байна. Илүү одоо чанаржиж магадгүй гадны бас одоо маш эрттэй уран бүтээлчдийн бүтээлүүдийг бас авчрах. Ягаад гэвэл нээлттэй орон зайд бол бас тийм одоо цохон багц бас эрсдэлтэй байсан учраас бас заримдаа зарим талаасаа бол бид нар бас тулгунчилдаг байсан. Одоо бол гадны болоо дотоодынхон маш нэртэй уран бүтээлчдийн одоо сайн бүтээлүүдийг бид нар гаргаж дэлгэж тавихыг зорж ажиллажээ. 976 гэдэг одоо шинэ байранд хамгийн анхны үзэсгэлэн болж байгаа миний үзэсгэлэн. Тэгээ бас манай эхнэрийн үзэсгэлэн давхар ингээд хоёр зааланд нэг нэгээр гарч байна. Манай эхнэрийн үзэсгэлэн болохоор эрсдэлтэй тоглоом гэдэг нэртэй. Миний үзэсгэлэн бол нэг гэсэн нэртэй юм үзэсгэлэн гарч. Шинэ байр нь болохоор маш гоё орчин, цэвэрхэн гоё орчин. Яг орчин үеийн галерей ямар стандарт шаардлага тавьдаг юм гэхэл бүх юуг одоо хангаж ажиллаж байгаа маш таалагдаж байна. Би нэмэн Баатар зэрэг 2 маань одоо нийлхтээ одоо давцсан одоо үзэсгэлэн гарч байна. Энэ 2 маань бол залуу уран бүтээлчд маш авьяастай одоо нэр гарч ирж байгаа. Тийм уран бүтээлчтэй байгаа. Одоо ерөнхийдөө бол Улаанбаатар гадныхан бол бүр аюу сайн мэддэг. Эдний уран бүтээлийг маш их хөдөлж авдаг. Гадаад л гэдэг юм бол одоо Кувейт, Катарын одоо хааны гэр бүлийнхэн Америк одоо урлагийн зөвлөлийн дэдэмжлэгч юм уу те иймэрхүү одоо урлагийн янз бүрийн хүмүүс одоо маш их хөдөлж авдаг. Ийм уран бүтээлчтэй байгаа. 976-ийнхэндээ бас баярлж байна. Хамгийн анхны үзэсгэлэн, хамгийн анхны шин байрандаа орж ирээд бид хоёрын үзэсгэлэн гаргаж байгаад маш баярлж байна.
Энэ тавигдсан бүтээлүүд надад их өвөрмөц сэтгэл төрүүлж байна. Буддын шашны тарин номын үсгнүүдийг Монголын уламжлалт зургийн элемент, арга техникүүд дуусган миний харж байгаагаар бас Европын гимээр өнгө айс оруулсан бүтээлүүд байна. Их сайхан нээлт болж байна гэж бодож байна. Ich glaube, es ist ein sehr guter und ein sehr spannender Start für die Eröffnung dieser neuen Räume. Нүүд бол дан хуучин модон дээр хуучин амтрын модон дээр төлхөө зурсан зургнуудаа тавилаа. Тэгээд нэг акриликаар хийгдсэн уламжлалт Монгол зургийн техниктэй зураг бол 2 шиг тавигдлаа. Тэгээд юу сүүлийн үед хийсэн ажлуудаа, нэгжилийн дотор хийсэн ажлуудаа дэлгэж тавьж байгаа. Хамгийн сүүлийн үеийн зургнууд гэж хэлж байна. Манай Монголын орчин урлагийг дэмжих холбоо бас офис нэнчээ байрлаж байгаа. Тэгэхээр одоо та нар өөрсдөө мэдж байгаа Венецийн Бинал гэж дэлхийн урлагийн олимпиадыг тийм Венецийн Биналыг одоо манайх одоо Монголын орчин урлагийн дэмжих холбоо зохион байгуулж байгаа. Тэгээд энэ дээр одоо бүхэн одоо нойтын 9 сараас хойш ингээд ажиллаад явж байгаа. Одоо бидний баг маань нэмэгдээд олон Монгол ажилчид мөн гадаадын хэд хэдэн одоо ажилчид одоо бидэртээ нэгдээд ингээд энэ одоо төсөл дээр одоо ажиллаад явж байгаа. Тэгэхээр одоо энэ одоо орон зайн дээр бол асар их үйл ажиллагаа өрнөж Монголын гэрс хурлын салбарт бас бид нар чадах чинээгээр маш өөрчлөлтүүдийг авчирч үзэж гжээ.